Энд бол энэ та хэдийг бичлэг оруулах гэж жоохон хурлах гэж хэвдлээ. Тэгээд энэ том арлууд, за цаана том арал харагдаж байна. Би далайд орохоос айдагч далайд төрж байна. Тэгэхээр айх шаардлага тэр байшин. What? Сар гэхээр энэ чинь арай нөгөө мобууд нь байна уу? Очиж харъя. Ганцхан савдаг гээд. Эхлээд энэ модыг ухаж үзье. Цагаан, цагаан, цагаан. Энэ бүр аймар болов. Тэр би бүр харж байхад нүдэн дээр яваад чи. Тэр явах уу? Би яагаад? Гүгд юм нийт. Хөөй. Хөө, энийг гаргаж ирж байгаа нь талах уу? Хөөй. Би чам гарч ирнэ. Нэг савдаг гэдэг нь үнэн юм байна. Арай хойноос одоо дахиж гүйгээд ирвэл яана. Тэр яг би эдний үрийг авмаар, үрийг авмаар. Эхлээд энийг нь бүгдийг нь алах уу? Яг заавал энд бүгд байгаа юм бол. Саяхан түрэнгууд нь би нэг нь алчихж байгаа юм болов. Бүгдийг нь ална. Өөх, та нар хааш төлөвлөд намайг ална. Ой, хөдлөөд байна. Ой, энэ нийт ямар амар аюултай юм бэ? За чи байж. Гаргаж ирье. Тэ чиний тий бүгдийг нь алаад хай. Алсан ч юу ч өгдөггүй юм байна. Бас энийг цохиж болдоггүй болчих. Зүгээр юм. Одоо тентгийн модыг зүгээр ухаж болно шүү. Ямар ч мангас дээргүй. Үзье. Тэр тамтай үзэг биш. Гэхдээ энийг яг үүрлээгүй болохоор л намайг алж чадахгүй л шиг байна. Юунаас нь мянган блок холдуулж зүгээр шүү бараг. Хар мод гараад ирвэл би хар биш дуртай байсан л даа. Гэхдээ харангуут нэг удаа байшингаа харж харагдаад яагаад мэддэггүй байсан. Одоо хаана байшингаа барих вэ? За, жижигхэн байшин барьчих. Бас. Яалтан би ч угаасаа ганцхан хүн амьдрах нэг жижигхэн байшин. Урт ч гэсэн жижигхэн ганаас. Хэдэн сар ашиглах мод баг шүү. Энэ бараг юу вэ? Жижиг аралд амьдар. Жижиг аралд амьдар part 1 болох. Одоо тоггүй байгаа үед би бичлэг хийж байгаа болохоор дэлгэц. Хэзээ ч өгөөд ирэхгүй л. Угаасаа сүүл бичлэг хийж байхдаа сүүлийн үед би нүрээ оруулахгүй. Манай энэ муух гэж саяны ингэ чат бичсэн хүн байж штэ. Тэр юугаад наа миний бичлэгийг өдөр бүр ийм хурдан болчихсон юм уу? Яалт ийм хурдан байсан юм уу? Үхээчтэй ямар аймар юм бэ? Цагаан модонд baby zombie хурдан тэгээд толгой дээр baby zombie хийчихэд байгаа юм. Ашгүй дээ, double kill. Ингэж юм тоглох гэж Enderman дарвал би яана. Нүд рүү нь хараад ганц нүдийг цохочвол зогсох бол та. Нүдийг цохлоод за баяртай Enderman, одоо чи хараагүй болсон болохоор гээл буцаад Enderman рүү хартал миний нүдийг сохлоод за одоо чи ч сохор намайг алаад хоёр сохорсон хүн тулалдаад ямар байна юм, би бол муухай байна гэтэл дахиад алах гэж оролдвол яана. Би байшингаа томруулахаа болино. Нэг өдөр би байшин хаус гэдэг нэртэй ингээд үе нээгээд ёо л доо, ямар өндрөөс согтдог болсон юм бэ миний мод. Ядаж байхад үхэр байна уу, үхэр байна уу, үхэр байна уу? Хонь. А хонь нээж ирсэн шүү дээ. Хонь байвал амьдарч штэ. Хоныг чинь тав зогтдөг биш юм лөө. Өргөн тав цохихоо байсан юм уу эсвэл угийн тав цохидоггүй юм уу? Наа за. Тэгээд одоо шөнөжингөө элсэн дор ороцох юм. Bye. Guys. Би өглөө боссон зөө. Ингээд өглөө ингээд байж исэн зөө. Тэгсэн чинь нөгөө доор яг гарч ирэх гээд явж байсан шүү дээ. Одоо миний цусыг хар. Creeper хийж байгаа ажлыг хараач дээ. Та нар одоо би яаж гүйлгэн. Ядаж байхад доллар. За. Энэ цуврал дараа нь 2 лайкаас тэгнэ, 2 лайкаас үргэлжилнэ. Ингээд би хоригдлоо. Цагдаа намайг ирж авраарай. Guys, энэ хараа. Ямар амар бүх хэрэгтэй амьтан бэ? Далайн замаг. На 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 на. Хоёр амьтан хоёр хон алаад юу ч нэг ороод нэг ортоо болоод хурдлаа. Өнөөдөр чонгоо тэгэл зүгээр л зогслоо. Нөө чи яах гэж зогтоод байгаа юм бэ? Миний амьдрал чамаас шийдэгдэнэ. Чи ингэж зүгээр зогсож цусаа нүхдэг шиг би ч чиний махаар цусаа нүхнэ шүү. Миний хэцэн зүгээр сууж. Тэр яах вэ? Хоёрыг гялс авчих. Энэ хавьд мобууд төрөх магадлалтай. Тэгээд тэндээс ч бас нөгөө амьтад нь төрнө. Би харахад гурав төрсөн байсан. Хамаагүй. Яг уу, яг уу, яг уу, яг уу. Хийж болох хэдхэн зүйлээрээ яа. Guys, би төрөхдөө ийм газар төрөөд өөр А ба за би а ба за ба зэ. За болио. Bye.